сайн байцгаана залуучуудаа. Бичлэгийг үргэн суугаа энэ өдрийн мэндийг хүргэе. Яг одоо ажлынхан байран дээр байна. За тэгээд яагаад энэ хөө бичлэгийг хийх болсон бэ гэхээр Австрали улсад ажиллаж амьдрын суугаа Ауги брендийг үүсгэн байгуулагч найз маань одоо энэ хөө челленжийг үргэлжлүүлээрэй гэдэг ингээд найзуудаа уриалсан байна. Тэгээд түүний дагаад одоо ингээд энэ хөө бичлэгийг хийж байгаа юм аа. За ямар учиртай юм бэ гэхээр 3 дугаар эмнэлгийн харуултын төвийн эрчим тэмцлэгээний тасагт одоо дөрөн ширхэг яаралтай тоног төхөөрөмж хэрэг болсон байгаа юм байна. Манай гэр бүл болон одоо AO Mongolians YouTube channel 500 сая төгрөгийг одоо хандивлий гэж бодож байна. Тэгээд энэ хүү давлгааг үргэлжлүүлээд одоо өөрийн одоо найзууд болох тийм энэ хүү давлгааг үргэлжлүүлээсэй гэж одоо мистер Үлзи за мистер Хенри Батнерыг одоо хоёр найзгаа уриалж байгаа юм шүү. Тэгээд яг одоо энэ цаг мөчид энэ моментэнд одоо хин нэгний аав ээж ах эгч дүү одоо хинч өж болно те одоо ингээд зөхи амьдрал тасагт одоо бүхэл амьдралын цаг дээр хичнөөн байгааг одоо битгэлж мэдхгүй амьдрал бол богнохон. Тэгээд бүх залуучуудынхаа энэ хүү айнд нэгтгийг уриалж байна. Мэдээж хүн бол зүрх сэтгэлийн амьтан. Тэгээд энэ хороо ертөнцид 28,000 доллартай байгаад энэ сайхан амьдралыг бид нар худалдаж авч чадахгүй. Хамгийн гол зүйл бол хүн эрүүл сарвал байх, илэг бүтэн байх. Энэ чинь бол хүний амьдралын утга учир. Хүн баярлаж, инээж, хөөрж ингэж амьдрах ёстой. Тэгээд энэ хүн айн зүрх сэтгэлээ сонсоод, зүрх сэтгэлээ дагаад маш олон залуучууд бас миний араас нэгдэх байх гэж найдаж байна.